COVID-19 вирусны халдварын улмаас дэлхийд дахинд олон нийтийг хамарсан спортын арга хэмжээ цуслагдсан. Тэгвэл яг энэ үед цахим спорт өмнөхөөс илүү хурдстай хөгжиж, ашиг орлого нэмэгдэж байна. Манай улсад ч мөн цахим спорт мэрэгжлийн түвшинд хүрч тамирчид олон улсын чанартай тэмцээнд амжилт үзүүлээд байна. Салбарын цаашд энэ спортыг эдийн засгийн эргэлтэнд оруулах боломжтой гэж үзэж байгаа юм байна. Дэлхийд цахим спортын олон төрөл байдаг. Манайд аль хэдийнэ мэрэгжлийн түвшний олон баг бий болжээ. А одоогоор бол яг CS:GO төрлийн Азийн уралцлагын тэмцээн, цуврал тэмцээнүүд ял авч байгаа. За үүнд бол Азийн шилдэг 8 багаас 3 нь бол яг Монгол баг байж байгаа. Энэ нь бол яг өөрөө Монголын e-спорт хэр хэмжээнд хүрсэн байна вэ гэдгийг бол яг харуулж байгаа. А үнэ яг энэ 3 дотроо яг нэг буюу Tiger баг бол одоо өмнөх бас яг сарын өмнө болсон Азийн уралцлагын тэмцээний аврагаар тодорсон. За энэ одоо үргэлжлүүлж байгаа тэмцээний бас гол фаворитоор нэрлэгдээд за дэлхий цаашлаа дэлхийн аврагт явах гол багаар нэрлэгдээд ингэж байна. Цахим спорт 2021 он гэхэд 1.4 тэрбум долларын хөрөнгө оруулалтыг брэндүүдээс татна гэсэн тооцоотой байна. Мөн Монголын электроникийн холбоо дэлхийн томоохон сэргийгч ундааны зах зээлийг эзлэгч компанитай гэрээ хийсэн байна. Энэ спортыг зөв хөгжүүлж чадвал эдийн засгийн эргэлтэд оруулаад зогсохгүй Монголын нэрийг дэлхийд сурталчлах боломжтой гэдгийг холбооны ерөнхийлөгч хэлж байна. Хамааралтай тэргүүр маркетинг дамжуулж хийдэг компаниуд, байгууллагуудын хувьд буцаад e-спортод хайрцангуу хүчээ хайж ихэлсэн. Энэ бол мэдээж эдийн засаг бизнесийн хувьд ч гэсэн хийхэд өөр ашигтай. Тодорхой хэмжээнд бас e-спортын тэмцээнүүдийг явуулаад байгаа. Одоо Монголын хөл өмгийн холбоотой хамтраад онлайнаар бас FIFA-гийн тэмцээн, хөл өмгийн тэмцээн явуулж байна. IQ бүх юм дээр Монгол залуучууд ер нэг юм хурдтай юмыг хурд амархан сурдаг шинэ төрлийн тоглоом төрөл ороод ирэхэд бол тэргээр их олон улсад маш хурдан амжилт үзүүлэх боломжтой. Нэг юм сонир онцлог байна. Дэлхийд даяар техник технологи хурдтай хөгжиж байгаа энэ үед цахим тоглоом сонирхогчид илүү нэмэгдэх хандлагатай байгааг салбарынхан хэлж байна. Энэ тоглоомыг хобби болгож, ажиллаа хийхин хажуугаар орлого олдог эмэгтэй тамирчин бол хулан юм. Цахим спорт гэд энэ ингээ илүү хүмүүс ингээ тоглогч нарыг сонирхогч нартай андуураад байгаа хгүй. Тоглогч гэдэг бол өөртөө шал өөр төвшөнд тогтсон цагтаа бэлтгэлээгээ тогтсон цагтаа амраад өдөр шөнөгүй бисний компьютер хань суугаад тоглоод байна гэдэг зүйлээс бол шал ондоо тустай зүйлээтэй л та. Дэлхийд цахим спорт хөгжөөд 25 жил болжээ. Залуу спортын тоонд тооцогдох энэ спорт нарийн зохион байгуулалттай хэдэн тэрбум доллар эргэлддэг хамгийн том спортын төвшөнд удахгүй зэрэгцэн очих төлөвтэй байна. Манай улсад ч гэсэн зөвхөн тоглоом гэж харах бус бизнесийн нэг төрөл болон хөгжиж байна.